Манай энэ сүм дугн нь бол сүм дугныг бас үлдээхэд гол хувь нэмэр оруулсан хүн бол тэр манай нутгийн Чулуун Бат гэж хүн байгаа. Тэр хүн бол энэ сүм дугныг нурааж яхад улстай төлжөж зодолцсон. Тэгээд би энэ сүм дугныг нураалахгүй. Сүм дугн та нарт ямар гэм хийсэн юм бэ? Гэж тийм ял шийтгэлээ 10 жил гаруй ял шийтгэл идэлээд гарч ирсэн. Тэгэхэд бол сүм дугн байхгүй. Тэгээд энэ сүм дугны төлөө байсан гэсэн. Thank you.